Улаанбаатар нэвтрүүлэг Viva тархны дэлгүүр дээрээ сүргэлжлэн хөрч байна. Тэгэхээр сүүлийн үед монголчууд бид монгол үндэснийхээ дээл хөвцөгийг олон янзын торгоор, олон янзын өнг дизайнаар урлаж өмсдөг болсон. Тэгэхээр бид өнөөдөр та бүхэндээ Индонез болон Япон тархны талаархан дээлийг хөрөх гэж байна. Тэгэхээр Япон болон Индонез тархны хамгийн гол онцлог нь за маш сайн чанартай гэдгээрээ гайхагдсан байдаг. За Япон тархны хувьд бол Япончуудын одоо кимоно хийдэг энэхүү тархыг бол Viva Shop бол оруулж ирсэн байгаа юм. Тэгэхээр Япончууд кимоногоо хамгийн сайн чанарын торгоор хийдэг учраас та бүхэн энэхүү чанарт нь эргэлзээлгүйгээр сонголтоо их боломжтой юм аа. Мөн Япон болон Индонез торг маань одоо зөвхөн одоо гар аргаар хийдэг гэдгээр мөн онцлогтой байгаа. Тэгэхээр торгон дээр байгаа хэ маань одоо гараар уралдаг учраас дахин давтагдашгүй хамгийн нандин торгыг та бүхэн Viva Shop-оос сонгох боломжтой байна. Нандин гэж тодтгосны учир нь нэг торгыг хамгийн ихдээ 20 метрээр хийж, гар аргаар хэ бүрийг зурж уралдаг учраас зөвхөн танд зориулсан дахин давтагдашгүй торг байдгийм. Мөн торгон дээр уралсан хэ нь эртний хаат хаттын өмсгөл дээр уралсан сайн сайхныг бэлэг дагуулсан хэ байдгаараа бусад торгоноос онцгойрно. Индонезийн батик торгоны хувьд гэрэл цацруулсан гайхамшигт шинж чанар, гялалтсан өнгө хээсэлтээрээ дэлхийн бүх торгоноос ялгардаг. Нийлэг материал ороогүй учраас цахилгаанчдгүй маш хөнгөн, хамгийн гол нь үрчээдгүй гэдгээрээ таны сэтгэл нийцнэ. Индонез торгоны дэлхийн зах зээл дээр хүн 1 метр 150 доллар байдаг бол Viva торг дэлгүүрт 10 дахин бага үнээр худалдаалж байна. Сүүлийн үе дэлхийн загварын тайдсна. Монгол үндэсний дээл хувцсны хэв маяг загвар төрөн орж ирэх болсон энэ цаг үед Япон болон Индонез торгыг Америк нэгдсэн улс, Европ гээд гадаадд байгаа монголчууд ч Viva торг дэлгүүрээс ихээр цахиалх болжээ. Хятад торг үн хямд боловч гялхаар, даргаар хатуу, төвд торг хит үнэтэй, энэтхэгийн сайраа торг амархан үрчээдэг гэд асуудал байдг нь нууц биш юм. Тэгвэл Япон, Индонез энэ гайхамшиг торгнууд нь зүүний ором гардаггүй, гулгадаггүй, таталддаггүй гэдгийг дээл уралдаг мастерууд ч хэлдэг юм. Хохны баяр төхөж байгаа энэ үед оюутан залуус маань байдгаал нэг торг биш, чанартай дахин давтагдашгүй чамин торгоноос сонголтхийн удаан идэлгээдээ дээл урлуулаарэ. Зөвхөн дээл гэлтгүй торгоор гоёмсог даашинз, юпг, хантаз, бидчак гэд төрөл бүрийн загварлаг хувцас хийлгэж болох юм а. Ингээд үзэгч та бүхэн 2017-2018 оны дээлний тренд болж байгаа алаг эренхийтэй Япон болон Индонезийн торгыг Чингэлтэй дүүрэг KFC-ийн хойно Улаанбаатар радиогийн 2 давхарт байрлах Япон Индонез торгны Viva Premium Shop-д ирж сонирхоорой. Харилцах хутас 99-34-36-71, 91-11-12-62, 99-52-73-5.